Манай улсад тогтвортой үйл ажиллагаа явуулдаг 100 гаруй мэрэгжлийн холбоо байна. Энэ мэрэгжлийн холбоодын чиг үүргэн юу? Аж ахуйн нэгж иргэдийн өмнө хүлээх хариуцлага чадамж мэрэгжлийн холбоодод бий юу гэдэг тухай бид сурвалжллаа. Бусад улс оронд мэрэгжлийн холбоод ямар үүрэг хүлээж ажилладаг вэ? За тэд мэрэгжлийн ус зүг шаардаж хариуцлага тооцдог, мэрэгжлийн үйл ажиллагааны стандартыг боловсруулж мөрдүүлдэг. За боловсруулагчныг бэлтгэх замаар мэрэгжлийн хариуцлагыг өсгөх гэсэн үндсэн чиг үүрэг хүлээдэг байна. Өөрөөр хэлбэл мэрэгжлийн холбоод олон улсад зохицуулалтын эрх бүхий мэрэгжлийн холбоо гэсэн нэртэйгээр үйл ажиллагаа явуулдаг. За харин манай улсад 27,000 гаруй төрийн бус байгууллага бүртгэлтэй. Тэдний ихэнх нь холбоо гэсэн статустай байгаагаас мэрэгжлийн гэсэн тодтолтой 150 байгууллага байна. Мэргэжлийн холбоод нь төртөгөө яаж ажиллах уу гэдэг бас эрх зүйн одоо болтол ойлгомжгүй байна. Одоо болтол их хурлд өргөн барьсан мэргэжлийн холбоодын тухай хууль, төрийн бус байгуулгын тухай хууль нь батлагдаж гараагүй байна. Манай зөвшөөрөл 3 жилийн хугацаатай сунгадж дуустал зөвшөөрөл байдаг. За энэ өнгөрсөн жилийн хугацаанд бол бараг 3-4 сар хүлээж ирдэг юм зөвшөөрлө сунгууллаа шүү дээ. Мэргэжлийн холбоо гэдэгт юуг ойлгох, чиг үүрэг нь ямар байх тухай ойлголт манад тодорхой болоогүй байна. Харин мэрэгжлийн холбоодын эрх зүйн байдлын тухай хуулиар олон асуудал тодорхой зохицуулалттай болно гэсэн хүлээлт байна. Баахан холбоод ингээд сайн дураараа бий болох шүү дээ. Хоорондоо мэрэгжлийн байх нь битгий л учраа олддоггүй, үгөө олддоггүй юм асуудал байдаг болвол нэгдээр нэг л холбоотой одоо жишээ нь жижиг дунд үйлдвэрлэгчдийн холбоо гэх юм бол эсвэл одоо тариаланчдын холбоо ч гэдэг байвал нэг л холбоотой төр харилцана. Тэр холбоонд шаардлага тавина. Холбоо жинхэнэ мэрэгжлийн бол мэрэгжлийн байх ёстой, хууль дурмаа биелүүлдэг байх ёстой, өөртөө чадвардаг байх ёстой, тэр шаардлагыг тавина. Төрийн бус байгууллага жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжихийн тулд зөвшөөрлийн тухай хуулийг шинчлэх, зорчин үеийн хэрэгцээ шаардлагад нийцэхгүй байгаа стандартыг хүчингүй болгох чиглэлд анхаарч байна. Нөгөө талаас мэрэгжлийн холбоод тогтвортой үйл ажиллагаа явуулах чадамжтай үүрэг хариуцлагыг нэмэгдүүлж мэрэгжлийн түвшинд ажилуулах шаардлага байгааг хэллээ. Анх удаа олохдоо төрийн байгууллага нь олгоё. За үүнээс хойш сунгах уугүй юу гэдгийг мэрэгжлийн байгууллага нь шийд. Гэт ингээд одоо мэрэгжлийн байгууллагууд нь илүү хэрхийг олгосон. За үүнтэй холбоотойгоор мэрэгжлийн байгууллагууд ч гэсэндээ улам их илүүх мэрэгших хэрэгтэй. Чадварлаг хуульчтай байх ёстой. Байнгын ажиллагаатай тэгэхээр багтай байх ёстой. Олон нийтийн эрх ашиг хохироогод байна уугүй юу гэдэгтэр бас хяналт тавьдаг байх хэрэгтэй. Монгол улсад ямар байдалтай байгаа вэ гэхээр төр тусгай зөвшөөрлүүдийн төр нь олгоод байдаг. Мэрэгжлийн нэгдсэн холбоотууд нь зүгээр аж ахуй нэгжүүдийн нийлүүлсэн хэлбэр дээр буюу гишүүнчлэн хэлбэр дээр хашаад байгаа. Тэр л гол асуудал нь байна. Аж ахуй нэгжүүд үйл ажиллагаа явуулахын тулд төрийн байгууллагаас 1600 орчим зөвшөөрөл авах шаардлагатай болж байна. Хэрвээ мэрэгжлийн холбоод үйл ажиллагааны жигдэрч чадамжтай болсноор төрийн зарим чиг үүргийг гүйцэтгэх эрхтэй болох юм байна. Улсын хурал төрийн байгууллагын харилцааг зохицуулсан хууль